За, бид нар бүгдээрээ л хаа сайгүй бонд гэж яриад л байгаа. Засгийн газрын бонд, Улаанбаатарын бонд, Чингис хаан бонд, компаниудын бонд гэл. Ер нь бонд гэж яг юу юм бэ? Маш амархнаар тайлбарлаж өгье. Hi, хөрөнгө оруулагч lifelong learner Тэмүүлэн байна. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэрэв та манай сувгийг subscribe хийгээгүй бол subscribe хийгээрэй. Оронд нь та бүхэндээ би сонирхолтой олон бичлэгүүдийг хүргэх болно. За, ингээд видеонд орцгооё. Let's talk about money. За, бонд гэж юу вэ? Бондын хувьд хоёр төрлийн бонд байдаг. За, нэгдүгээр нь болонгуут засгийн газрын бонд, за, хоёрдугаар нь болонгуут компани ямар нэгэн корпорац группийн банкнуудын гаргаж байгаа бонд гэж байгаа. За, бондыг яах гэж гаргадаг юм бэ гэхээр засгийн газар болон компани одоо ямар нэг юм хийх гээд ямар нэг юмд мөнгө хэрэг болоод олон нийтийн тусламжтайгаар босгож байгаа процесс, үйл явцыг хэлнэ. За, юу яг юу гэсэн үг вэ гэхээр жишээ авах ярихад нэг XY гэдэг компани шинэ үйлдвэр барих гээд мөнгө хэрэг болжээ. Өөрсдөө мөнгө байхгүй, капитал байхгүй. Тийм болохоор олон нийтээс бондын тусламжтайгаар мөнгө авахар шийджээ. За, засгийн газар жишээлбэл цалингаа тавьж чадахгүй ч юм уу, нэг том бүтээн байгуулалтанд мөнгө хэрэг болоод мөн олон нийтээс мөнгө босгох гээд бондыг ашиглахыг хэлээд байгаа юм аа. Бондын хувьд гурван үзүүлэлт маш чухал байдаг. За, нэгдүгээрт нь болонгуут бондын нэгжийн үнэ. За, хоёрдугаарт нь болонгуут бондын хугацаа, хэдийн хэр хугацаатай зээлж байгаа. За, гуравдугаарт нь хүү эсвэл купон гэж ярьдаг. За, энэ гурван үзүүлэлт маш чухал байдаг. За, энэ яг юу гэсэн үг юм бэ гэхээр жишээн дээр авч тайлбарлахад XY гэдэг компани маань шинэ үйлдвэр барих гээд мөнгө хэрэг болжээ. За, тэгээд тэр нь бондын тусламжтайгаар мөнгө босгоё гэж шийдвэрлээд тэрхүү бондын гурван үзүүлэлт яаж харагдах вэ гэхээр бондын ширхгийнх нь нэгж үнэ нь 100 мянган төгрөгийн үнэтэй. За, 3 жилийн хугацаатай жилийн 19% хүүтэй биднээс болон тэр бондыг худалдаж авч байгаа институт, байгууллага, хувь хүнээс мөнгө зээлж байна гэсэн үг. За, бонд авч байгаа бидний хувьд, тэр байгууллагын хувьд, өөр хүмүүсийн хувьд юу гэсэн үг вэ гэхээр жишээлбэл би X Y компани бондыг нэг ширхгийн 100 мянгаар 10 ширхгийг авлаа гэхэд 1 сая төгрөгөөр бонд худалдаж авсан. За, тэгээд тэр нь ямар өгөөжтэй, ямар үзүүлэлттэй гэхээр 3 жилийн хугацаатай XY гэдэг компани маань надад жилийн 19 хувийн хүү болох 190 мянган төгрөгийг одоо тогтмол жил болгон эсвэл хагас жил болгон улирал тутамд надад олгох нь ээ. За, тэгээд 3 жилийн дараа мэдээж би хөрөнгө оруулсан одоо тэр бондыг худалдаж авсан сая төгрөгөө мэдээж буцааж авна. Тэгээд энэ нь юу гэсэн үг вэ гэхээр хар яриагаар бол ерөөсөө л би хүүтэй тэр компанид мөнгөө зээлдүүлээд 3 жилийн дараа мөнгөө зээлдүүлсэн мөнгөө тэр хүүтэйгээ хамт ингэж эргүүлж авч байна гэсэн. За, тэгээд мэдээж нарийн ширийн нюансууд байгаа. Компаниуд болон засгийн газрын зээлжих зэрэглэлээс болж тийм бондын одоо үнэ нь дээшээ доошоо өсөж уруудна, хүүнийх нь өндөр хувь нь ингэж шалтгаалдаг. За, тэрнээс гадна мэдээж бондыг анх дахь зах зээл дээрээс худалдаж авч болно. Хоёр дахь зах зээл дээрээс бас худалдаж арилжиж болдог байгаа. За, тэрнээс гадна мэдээж нээлттэй бонд гэж байгаа, хаалттай бонд гэж байгаа. За, тэгээд үүнээс гадна бондын зах зээл тухайн улсын одоо хүүгийн бодлоготой маш уялдаа холбоотой явж байдаг учраас хөрөнгийн зах зээл, үнэт цаасын зах зээлээс шал өөр ажилладаг байгаа. За, энэ бол тусдаа өөр сэдэв байгаа. Энэ нюансуудыг бүгдийг тайлбарлах юм бол энэ видео ойлгомжгүй болчихно. За, манай Монгол улсад засгийн газрын бонд, Улаанбаатарын бонд, ер нь янз бүрийн компаниудын бондууд зөндөө гардаг. За, хүмүүс бонд хэр ашигтай вэ? Авбал дээр үү, үгүй юу гэж маш их асуудаг. Тэгээд бонд авах ашигтай, ашиггүй, авч болохгүй гэж бас шууд хэлж болохгүй. Яагаад гэхээр нэгдүгээрт бонд чинь өөрөө тухайн компани болон засгийн газрын зээлжих зэрэглэлээс шалтгаалж гарч ирдэг. Тэгээд тэр нь тэрнээсээ шалтгаалж хэр ашигтай, хэр ашиггүй, хэр найдвартай, найдваргүй гэдэг нь шалтгаалдаг. За, хоёрдугаар бондны зах зээл мэдээж бусад хөрөнгийн зах зээлээс өөрөөр ажилладаг учраас бас яг найдвартай, найдваргүй гэж хэлэхэд хэцүү. За, манай Монгол улсын засгийн газрын хувьд зээлжих зэрэглэл нь сая 2025 онд сүүлээр одоо энэ 10 сард B+ гэсэн B нэмэх гэсэн зэрэглэл рүү орсон. За, тэр нь ямар учиртай юм бэ? Харьцангуй найдвартай, харьцангуй тогтвортой, тэгээд зээлжих зэрэглэл нь өссөн гэсэн үг ээ. За, тэгээд энэ B+ гэдэг зэрэглэл нь ямар учиртай юм гэхээр дэлхийн том том одоо рейтингийн агентлагууд байдаг. Moody's, Fitch Ratings, тэ Standard and Poor's гэдэг том том одоо тийм компаниудыг засгийн газрын зээлжих зэрэглэлийг тогтоодог тийм агентлагууд байдаг. За, тэр агентлагаас манай Монгол улсын дотоод эдийн засаг, одоо эдийн засгийн хөгжил, тэ импорт, экспорт одоо бүх олон төрлийн үзүүлэлтийг харж байгаад тухайн улсын одоо зээлжих зэрэглэлийг тогтоодог байгаа. Тэгээд энэ компаниудаас гаргасан B+ гэдэг зээлжих зэрэглэлтэй манай Монгол улсын засгийн газар бонд гаргаад явж байгаа. Тэгээд энэ нэг талаасаа ерөнхийдөө бол найдвартай. Яагаад гэхээр манай Монгол улсын эдийн засаг хөгжиж байгаа, дотоод улс төрийн байдал гайгүй байгаа. Ер нь экспортын хэмжээ нэмэгдэж байгаа, дотоод бүтээгдэхүүн нэмэгдэж байгаа гэсэн тийм үзүүлэлттэйгээр. Тиймэрхүү бондууд гаргаад явж байгаа. За, манай Монгол улсад маш олон бонд гэдэг бүтээгдэхүүн ерөнхийдөө бол тий жигдэрсэн гэж хэлж болно. За, тэгээд ерөнхийдөө засгийн газрын бонд, Улаанбаатарын бонд, Чингис бонд, янз бүрийн компаниудын бондууд ер нь бол хувьрлах зах зээл, тэгээ нэгдэх зах зээл дээр гаргадаг, тэгээ арилждаг, арилжаалагддаг. Тэгээд ер нь ихэнхдээ Монголд бонд гаргахдаа хоёр янзын одоо бонд гаргадаг. Нэг нь болохоор нээлттэй бонд, за нөгөөх нь болохоор хаалттай бонд. За, тэгээд нээлттэй бонд гэдэг нь болохоор мэдээж хөрөнгийн үнэт цаасны компаниудаар дамжуулж олон нийтэд нээлттэй бонд одоо компаниуд юм уу эсвэл засгийн газар зарладаг. За, хаалттай бонд гэдэг нь болохоор олон нийтэд тийм зарлагддаг үнэт цаасны компаниар дамждаггүй тийм бондууд байдаг. За, миний өөрийн бодол бондод би ямар бодолтой байдаг гэхээр миний хувьд нэг ч удаа бонд авч үзээгүй. Ялангуяа Монгол улсад бонд авч үзээгүй. Тэгээд бонд гэдэг бүтээгдэхүүнийг хэн ер нь яах гэж авдаг юм бэ гэхээр нэг талаасаа бонд гэдэг бүтээгдэхүүн хувьцааг бодох юм бол мэдээж найдвартай, эрсдэл багатай болохоор мэдээж өгөөж нь бага байдаг. Тэгээд тийм болохоор тэгэд ерөнхийдөө том том институтүүд те ер нь хүмүүс ерөнхийдөө эрсдэл багатай хөрөнгө оруулалт хий, ер нь хөрөнгөө төрөлжүүлье гэж бондыг ихэнхдээ авдаг юм санагддаг. За, тэгээд том том сэтгэргийн сангууд ч юм уу эсвэл том том хөрөнгө оруулалтын сангууд ерөнхийдөө бонд их авдаг. Яагаад тогтмол өгөөжтэй, найдвартай, эрсдэл багатай, хувьцаа өөр янз бүрийн санхүүгийн бүтээгдэхүүнийг бодох юм бол тийм учраас бондууд авдаг. Тэгээ миний хувьд бол бонд авдаггүй. Тэгээд би яагаад бонд авдаггүй гэхээр одоо тийм байдлаар миний нас залуу байгаа, надад өшөө хөрөнгө оруулах зөндөө жил байгаа. Тэгээд тэтгэвэр гарах болоогүй. Тийм учраас аль болох өндөр өгөөжтэй, жоохон агрессив тийм хөрөнгө оруулалтууд хийдэг байгаа. За, Монголд гарч байгаа бондуудын ер нь ихэнх нь компаниудын бонд байдаг. За, тэгээд бондуудын хүү нь купон 18-аас 21% хүүтэй байгаа. За, ихэнх нь нээлттэй зах зээл дээр гарч ирдэг. Тэгээд хоёр дахь зах зээл дээр мэдээж бондын арилжаа явагдчихэдэг. Тэгээд бондонд хөрөнгө оруулахдаа анхаарах гол зүйл юу гэхээр ерөөсөө л тухайн компанийн засаглал, тухайн компани 6 сарын дараа байх уу, үгүй юу, буцаан төлөлт нь ямар байх юм, 3 жилийн дараа би те хөрөнгө оруулсан тэр мөнгөө буцааж авч чадах билүү үгүй юу гэдгийг сайн судлах хэрэгтэй. За, тийм болохоор ямар компаниас шалтгаалаад найдвартай юу, найдваргүй юу, ер нь хүү нь дээшээ доош хэлбэлцэж байдаг. Гэхдээ манай Монгол улсад гарч байгаа бондуудын ер нь дундаж хүү нь 18-аас 21 хувьтай. За, тэгэхээр тэр нь бас одоо хөрөнгө оруулагчид бонд авъя гэж бодож байгаа хүмүүс бас гялбаж болохгүй гэж хэлмээр байна. За, тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо манай Монгол улсын инфляц 2025 оны 10 сарын хэмжээнд 8.8 хувьтай байгаа. За, 18-аас 8.8% хасахаар 9.2% жилийн цэвэр одоо өгөөж гарч ирнэ бондын. За, тэгээд дээрэс нь мэдээж инфляцаас шалтгаалж одоо үнийн өсөлт, төгрөгийн уналт, долларын валютын өсөлт мөсөлт нь тооцоолж хөрөнгө оруулах хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. За, тэгээд эцэст нь базаад хэлэхэд би бол нэг зүгээр л нэг YouTube дээр хийж байгаа YouTube бичлэг хийдэг нэг залуу, ямар нэгэн хөрөнгийн ямар нэгэн зөвлөгөө энийг ав, энийг тэг, ингэ тэг гэсэн зөвлөгөө өгдөггүй. Тэгээд та бүхэн мэдээж өөрөө өөртөө таарсан, өөрөө өөртөө тохиромжтой хөрөнгө оруулалтыг хийх ёстой. За, бондын хувьд бол мэдээж бусад санхүүгийн бүтээгдэхүүнийг бодох юм бол жишээлбэл хувьцааг бодох юм бол мэдээж өгөөж багатай. Тэгээд ихэнхдээ хүмүүс яагаад бондыг авдаг вэ гэхээр одоо өөрийнхөө хөрөнгө оруулалтын багцыг төрөлжүүлэх, хөрөнгө оруулалтын багцыг жоохон найдвартай, ямар нэгэн эрсдэл тэ ямар нэгэн хямрал боллоо гэж жоохон тэсвэрх чадвартай болох гэж тийм бүтээгдэхүүн авдаг юм уу гэж би боддог. За, тэгээд эцэст нь гэж хэлэхэд та бүхэн өөрсдөө тохирсон бүтээгдэхүүн авах хэрэгтэй. Бонд авбал ямар компани, ямар засгийн газрын ямар бонд авах уу? Тэгээд өгөөж нь ямар, бүх зардал юм юм хумаа тооцоолоод тэгээд өөрсдөө таарсан бүтээгдэхүүн аваарай гэж би зөвлөмөр байна. Ингээд энэ хүртэл хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараа уулзтлаа. Түр.